Та бүхэнтэйгээ уулзаж байгаадаа Роберт бид хоёр туйлын их баяртай байна. Oriflame компани 48 жилийн өмнө Швед улсад үүсгэн байгуулагдсан юм. Харин өнөөдөр бидний 50 насны ойн баяр болоход ердөө л нэг жил үлдээд байна. Oriflame бол дэлхийд хосгүй компани. Бидэнд хүнд санал болгож болох бүхий л зүйлс бий. Бид гайхамшигтай бүтээгдэхүүн санал болгохын зэрэгцээ маш өндөр уламжлалтай амжилтын төлөвлөгөө санал болгодог. Мөн Oriflame компани нь хаана ч байхгүй хүчирхэг өөрийн гэсэн соёлтой. Энэхүү соёл бидэнд үргэлж баяр баясгалан сэтгэл хөдлөл авчирдаг. Мэдээж бидний танд зориулж зохион байгуулдаг ер бусын гайхамшигтай бага хурлуудыг мартаж болохгүй юм. 1992 онд тэмдэглэсэн 25 жилийн ойн баяр компанийн хувьд бүх тэмдэглэлт үйл явдлуудаас хамгийн чухал нь байсан. Бид дэлхийн хамгийн тансаг усан онгоцны нэгийг хөлсөлж зөвхөн Oriflame-ийн зөвлөхүүд болох мянга гаруй зочдын хамт Карибын тэнгисээр аялсан. Компанийн хувьд 50 насны ойн баяр маш чухал үйл явдал. Энэхүү арга хэмжээ нь бидний урд өмнө зохион байгуулж байгаагүй хамгийн том, хамгийн онцгой арга хэмжээ болно. Зөвхөн Oriflame зориулагдсан дэлхийн хамгийн тансаг зэрэглэлийн хоёр усан онгоцоор бид газар дундын тэнгисээр хамтдаа аялах болно. Энэ түүхэн аялал Oriflame компанийг дэлхийн хамгийн амжилттай шууд борлуулалтын компаниудын нэг, мөн Европын хамгийн том компани болоход хувь нэмрээ оруулсан 6000 шилдэг зөвлөх оролцох болно. Oriflame-ийн зүрх болсон танд бид талархлаа илэрхийлмээр байна. Та бүхэнд амжилт хүсье. Йонас бид хоёр та бүхэнтэй 50 жилийн ойн баяраар уулзна гэдэгтээ итгэлтэй байна.